За, сайн байна уу? Өнөөдрийн бичлэгээр за нэг цагт 1 TRX болдог стратеги харуулъя. За, ингээд энийг 1.1 дээр тааруулчихна. Ингээд за эндээс энэ стратегийг сонгочихно. За, энэ стратегийг тоглолт дуусныхаа дараа харуулна. За, энэ маань ингээд гүйж байна. Энийг үндсэндээ дөрвөн удаа дарж авах боломжтой. Нэг цагт л дөрвөн удаа гэсэн үг. Тэгээд нийтдээ 10 цагт 1 тэр 10 TRX ашиг хийнэ. За, ингээд зогсчихно. Нэг. Ингээ хоёр дахь нь ингээ үндсэндээ дөрвөн удаа дараад авнаа. Энэ дээр 2.5-аар. За, энэ маань бол 1 TRX гэсэн үг шүү. Тэгээ 10 цагт 10 TRX. За, өмнөх оруулсан 10 цагт бас 10 TRX гэх нэг бичлэг оруулсан. За, тэрнтэй ингээ нийлүүлбэл өдөртөө 20 TRX олох бүрэн боломж бол байна. За, одоо стратеги харуулъя. За, стратеги маань бол нэрээ өгчихнө. За, энэ нэг алдахад 500. А тэгвэл нэг авахад эндээс энийг сонгосон байгаа шүү. За, ингээд Reset bet amount гээд. За, ингээд 5 bet тутам энэ маань солигдож байгаа. Тэгээд энгээсээ хэвлэж. За, ингээд энэ арга маань бол 10 цагт 10 TRX хийнэ.